За сайн үнэ за. Чамаг хин гэдэг вэ? За наа за бонго можоох мишэл гур үнэцтэй ямар авьяас үзүүлчихэ? Дүүс хөлөг онсох. За тэгвэл за авьяас мундагсаа үзүүлээрэ. Ингээ бамбар найзын чам бамжилт үсгээд арт ажиллагаантай бамбар заримгаа бэлгэлж байна. Самар үнэ за. Сайн. Хэлтэртэн. За манай найзгийн стилээ. Дөрөв. Өнөөдөр бодгоор ямар авьяас үзүүлэх вэ? Дүүс хөлөг онсох. Үгүй сайхан сонигтхад хэлэг зүрхэн дуудалж усгүй байрын үлмэс хоёр мөдний өмнө бүрхтэйг. Хамаар үгүй. За, хатаарын байгаа тасга. Оо, минь өндөр хайрхан өглөгцөн шил дүрэн бүрэл өөр дээрээ эхлэн надуулсан үй Өнөөдөр хэдүүл маадуулна Эмээмэн Элдээд үүшиг Эрдэм үхадэмгүй бүрэл Тэгээ Асан дэвэрсэн Амдрал түсэн гарам бачда Эмээгээ бийч Айн асадна Эрэхтэл хэдүүл маадуулна Дуснадуна. Хавайруу. За, багай дуслаа тий. Эгүү яах вэ? За, нэг цаг хатаар уран нэгтэй анзах таалах уу? За. За, таалаарай. Багай дотор алах бөмбөг дэрэв вэ? Юу юм бол? Нут. Ха? Нут мөн үү? Мөн. Аа, за. Гур. Хэрэн дэвсэг өхөлж алдгүй тэр юм бэ? Тэр бол мэдээд садаг мөн үү? Зүв. Өөр. Баггүй. За, зөндөө л гоё юмсад таалагсан баярлалаа най. За. За, одоо энэ хайртай гэр бүлийг нэгэ танилцуулъя. Аав ээжийн ингэ дүгэ. Манай аавыг гарчо гэдэг. Ээжийн Уинга. Эмээ өгий. Эх чичг ганц зэрэг. За тэгвэл гэр бүлийнхэндээ нэгшгээр төсөөлөрэй. Хаав ээжтэй хайртай шүү, эмээ өвгөтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү. Манай найзын хайртай гэр бүлийнхэн мэдлэгээ сонсоод баярлаж байгаа хаа. Баярлаа яах вэ? За за. Атаар намайг 3 дадуу мөтэрийн шүү заяо. За. 1 2 3. Манай дээр зөв бэлэг гарч ир. А би да би дүүг бом. Яагаад аваад тоочсон юм бэ? Баярлалаа най. За. Баяртай. Баяртай. Бамбар зарим нэг төрлөө. Гаатан дотор зөндөө аминд юм байдаг шүү. Тийм болохоор манай ээж надад дандаа бамбар зарим авч өгдөг. Манай ээж гэсэн. Ай бэри зарим нэг төрлөө. Эмээгийн хэлсэн шиг олон төрлийн витаминтэй. Яг л жимсээрээ. Үнэхээр гоё амттай юм аа. Аз жаргалын амт Ice Mark. За сайн үнэ за. Сайн. Чамар хин гэдэг вэ? Чамар бүрэн ярхал гэдэг. За найз маань тэгвэл үзэгч найзуудаа болон бонго найздаа ямар авьяас үзүүлэх гэж байна?
За тэгвэл завьяас мундагсаа үзүүлээрэй заа юу. Ингээд найзын чамд амжилт хүсэж, алтж цагандаа бамбар заримгаа бэлгэлж байна. Амжилт. Хад элсэн чамд ингээд үгүй. Ма бүрэн жаргал гэдэг. Юу нэс та юу? Тэ. Өнөөдөр буруу найзаа ямар авиас үзүүлэх вэ найзаа? Дөө шүлэг ансаг. Заадам шүлэг нөгөөд болоорой. Амтлагдсан ганц алма, амтлагдсамараад хуваагаад Амгтаа байхан сайхан, автагаа байшиг гаяхан Өглөө дарамдаа үүж ирхэд, өчнөө мама алдагдаад Айраа гэртэй хайрхэд Адна баяртай гэрнэ, эрэг гэртэй хайрхат. Адна баяртай гэрнэ. Байдуги! Адна, шүлгээ үсчихнэ за. Эштэ би дөндөө хайртай, эссэн гови шэрхийн тагаар. Эштэ би дөндөө хайртай, эвэсэн сүгийн залгсан болгаар. Хайрлгүй байхын аргүй юм, хайрын бүвэгэс өссэн болгаар. Ханаас эссэн эштэй дэштэй, өдий там болчхаа дахад. Хөрдж ирээгүй өсэх юм, өөрийн эрхгүй сэтгэд нэлхаар. Өвөөр дээрээ эрдмээр ахан баярлаа. Байдуги! Аа, сага шүлэг байна. Тийм байна. Тантхар өгөн төмөн тэр юу вэ? Сара! Сара! Зүб байна. Аа, онсог тарусан байлаа найзаа. Одоо энэ хайр дэгэр бүл ирмэгээ танилцуулаач. Аав ээж нь ингэдэг вэ? Манай аав ээж. Манай ээжийг отхаа гэдэг. Аха. Аав ээж. Манай аав ээж аагий гэдэг. Атмодоо хайртай гэр бүлийн хүн дээр хайртай шүү гэж мэдсгээд гэж. Аата хайртай шүү, эштэй хайртай шүү, өвөөтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү, эмээтэй хайртай шүү. Манай нэг хайртай гэр бүлийн хүн дээр сонсоод баярлаж байгаа юм ха. Харин одоо намайг 3 тоолонгоо зүлээний шүү дээ юу. 1, 2, 3. Манай нэг зүгээр тэлэг гарч ир. Апи, дапи, дүүгийн бом. Ондас манай хэрэгтэй тарсан байлаа байтээ. Байтээ. Айс доктор Зэрминий төрлөө. Венус Зэрминий төрлөө. Чоколатлаа Зэрминий хамгийн Коин юу гэж? Тэсо зэрэмний төрлүүд. Би ямар ангид толтой? Тийм үү? Тийм болохоор би Венусын энэ зэрэмгэд ястай их толтой. Тэгвэл би Эрестэй зэрэмгэд толтой. Аз жаргалын амт Айс Марк. Зя сайн үнэ за? Сайн. Чамайг хин гэдэг вэ? Зя удвал найз маань Мишель найзтай болон үзэгч найзуудаа ямар авиас үзүүлэх чинь? Дуу шүлэг ансаг. За тэгвэл за авиас мундагсаа үзүүлээрэй заа юу. Ингээ найз энэ чамд амжилт хүсэж, аац тач цагантай бамбар заримгаа бэлгэж байна. Амжилт. Сайн байна уу за? Сайн. Хадалц чамайг хин гэдэг вэ? Удвал. Удвал хэдэн настай? Хэм настай. Дуунастай мо. Аа. Манай автод альцдаг явдаг байтуу та. Питар ангид ордог. Хавгийн дор. За, удалаа энэ дээр ямар ямар аяс үзүүлэх вэ? Дуу шүлэг ансаг. За, тэгвэл хэлээд нөгөөгөө зулаарай. Намсам максэч натагаса хамгаалсан арт ба байгаа барьж хэхэр нэгтгсэн эзэн Чингис хаан минь ухаад илээгүй очихан байж орчон танд олзож үзлээ тангаас талдаа талж үзлээ тавиж тантай тагалж үзлээ ясан урлагтай ч өг хайлслаа ерөөсөө би чэн дэлгэсэрлээ. Эй, үгий! Дулга, одоо энэ гуру найзтай шүлгээ ош үзүүлж.
Бальмар бальмар хоорондо бов талхан дортой та ус алхаар даардаг та усан дагар шаргадаг та жив жив дарагдаг та жичин хөөрхөн бальмар та. Эчимхий цараа хевтэж гин, эдэмхий тугал эрч гин, бөөрийн тэр далаж гин, өөрхийхээ л өвдөж гин, харилцсан бүхэн хоол биш үү гэж дайж гинсэн цараа инээж гинэ. Хан хадах та хандлаа тэгээд тэтэрвэ. Зүг байна. Бага. Хитгүй нэ. Мацгэн уу? Хм. Манай ээжийг Давка гэдэг, манай анаг Лавка ана гэдэг, миний нөгөө анаг Арука ана гэдэг, миний нөгөө анаг Шиглэн ана гэдэг. Надаа өшөө агаа байгаа. Зундаа агаа. Бэлчим агаа хоёр ахтай. Ээжтэй хайртай шүү, агаатай хайртай шүү. Анаатай хайртай шүү, ээжтэй хайртай шүү, өвөө эмээтэй хайртай шүү. Бамбар зэрмний төрлүүд. Гаатан дотор зөндөөг амьд юм байдаг шүү. Тийм болохоор манай ээж надад дандаа бамбар зэрм авч өгдөг. Манай ээж ч гэсэн. Ай бэри зэрмний төрлүүд. Эмээгийн хэлсэн шиг олон төрлийн витаминтэй. Яг л жимсээрээ. Үнэхээр гоё амттай маа. Аз жаргалын амт Айс Марк. Зя сайн уу? Сайн. Чамаг хин гэдэй? Залба. Залба хитнастай бай? Таван настай. Таван настай зя. Авиаслыг орчууд нэвтрүүлэхтэй ороод бонг можиг мшээл хүрүүнээс та ямар авиас үзүүлэх чинь? Үзүүлэг онсог. Зя тэгвэл нэ зя. Би чамаг авиасаа мундаг сай үзүүлэрэй гэд амжилт хүсээд Астай цэцэрлэгэндээ бомбар заримгаа бэлгэлж байна. Амжилт. Батлаа. Сайн байна нэ зя. Сайн. Таван зя чамаг хин гэдэй бай? Залба. Залба хитнастай. Таван настай. Унтайган булаадж аршин амсан үчир би монсорон гадар тэнгэрийн савхан гайхлан байд ганц өрөө насараа би монсорон гэна хүгэдэцэн алаг зэцгийн сүдэ хулонгад хүндолгон сүдэ айдэндэ хулонгад тэн тадийн баран нүдэ хатсан гэдэг тэн шалан бодэг алтан мон Аянгадаг би монсорон гэна Аригдан ардын үс үхэрн ханангадаг Аригдан ардын үс өвдгөр хоронгадаг Амин тусаарай арундолон Аштын бидгөрдаг Амин тусаарай шинэн нэгэн Аштын бидгөрдаг Амин хантусаарай арундолон Би монсорон гэна Өндөр хайрын багаар дэг тэр вэ? Эсвэл юу? Нас. Нас. Мөн үү?
Ямар энэ бас бүн үү? Хоёр амсгаа юу? Баг. За тэгвэл одоо харин дуугаа дуулаарай. Дуугаа сонсно. За тэгвэл өөр ямар дуу ажиллах уу? За тэгвэл одоо гурван нэгтэй гэр бүлийн нэгэ танилцуулаарай. Манай эцэг үлсэ эцэг гэдэг, манай эмэг нараа эмэг гэдэг, дүүгийн мань халууга гэдэг, анагийн мань үлсэ эсэг гэдэг. За тэгвэл одоо гэр бүлийнхэндээ хайртай эсэг үлсэ хүсэж тээ. Эттэй шиш байна, тэртэй шиш, дүү тэртэй. За, манай найз хайртай гэр бүлийнхэн мэлгэн сонсоод үнхээр их баярч байгаа байха. Баярлалаа яах вэ? Одоо найзгаа гурав дахь удаа байна шүү. 1, 2, 3. Манай найз зур бэлэг гарч ир. Апи, дапи, дүүги, бок. Хүрээ! Зандас манай проект авсан байдлаа баяртай. Баяртай. Сэнэ. Сэ. Чамаг хин гэдэ? Бүчинлам. Бүчинлам хэдтэй вэ? 6. 6 тэмүү. За тэгвэл чи Мишель болон үзэгч найзуудаа ямар авис үзүүлэх гэж байна? Доошлог ансаг. За тэгвэл лайзын чанд амжилт хүсгээд ависа мундаг сайн үзүүлрэгэд Аацтай цэцэрэгтэй бомбар заримгаа бэлгэлж байна. Амжилт. Баярлалаа. За. Сайн байна уу? Сайн. Хаа дэлцээ чамаг хин гэдэ вэ? Бүчинлам. Бүчинлам хитнэстэй. Хитнэстэй. Өнөөдөр гурван найзтай ямар авис үзүүлэх вэ бүчинлам? Доошлог ансаг. Аа түүний тэр дугаа дуулаарай. Авчин дээр яагаа судад байдаг юм бэ? Намар яагаа шовогцдаг юм бэ? Яагаад яагаад ясан сайн юм бэ? Дуу яагаад намар уйраны дэгдэхээ яагаад нисэ чаддаггүй юм бэ? Яагаад яагаад ясан сайн юм бэ? Баяр үргэ! Адаар ишүлээ шарай! Шиг элч хоёр эртний найзууд үлээ элбэн шидтэйсээр дэлхийгээрээ айланда анх очилсан улсна Австралийн эсэнцэл байлаа. Хайхтар өстэй хүүхүр гэж андуур чангадтай танилцсан юм. Баяр үргэ! Эка, одоо ирэн шүү гурван найзтай ансаг байлаггүй. Таалбай. За, ямар ансаг? Хоохон дон тантлаг гэдэгээтэй. Тэр бол мэдээл нохой. Зөө. Оо? Хар уур. Цагаан талд хар уур тавьна. Хар уурнаас амх ухаан дэлгэр үнтэй дээ. Юм бичих. Үнэн юм бичих. Биш. Нам. Зөө. Хаа. Оо. Оо байхгүй. Азад аргасан байлаа найзаа. Гэр бүлийнхээ танилцуулаач. Манай ави төмөөлж гэдэг манай ээж ганч юм гэдэг манай өвөөгийн маань төмөө өвөгийн гэдэг төмөө сэрэтэр манай эмээ маань эрчорлоо гэдэг манад нөгөө манай өдөө амьдардаг төвгийн маань маргад гэдэг анар гэдэг. За тэгвэл гэр бүлийг нэмэгдээд хэлээрэ. Аав ээж тайтай шүү, эмээ өвөө тайтай шүү, ах хүүч тайтай шүү. Хөтэй байдаг дүүтэй? Дүүтэй айртай шүү. Зандад хайртай гэр бүлийнхэн бүгдээрээ мэдлэгээ хүлээж аваад баяж байгаа юм байна гоо. Тэргүй яах вэ? Яри мишэлээ манай найзын төрсөн өдөр гэсэн шүү дээ. Өнөөдөр. Үгүй тийм үү? Тий. Тэгвэл манай найз удаа төрсөн өдрийн баяраа цаагийн нэмэглээрээ заяа. За. Аха. Тэгээд туруулж өгсөн аав ээжтэй юу гэж хэлэх вэ? Хайртай шүү. Өдрийнхаа байрыг сайхан нэмгэлээрэй найза. Одоо харин найза намайг гурван талангууд нүдэ инээрэй за. За. 1, 2, 3. Манай найзууд бэлэг гарч ирэв. Апи, дапи, дүүги, бок. Зандас манай өдрийнхээ шаардсан байдлаа. Өдрийнхээ байрыг сайхан нэмгэлээрэй. Баяртай. Баяртай.